санал гаргах бол байгуулж болно гэсэн энэ үндсэн хуулийн заалттай нийцэж байгаа юм аа. Улсын хурлын хяналт шалгалтын тогтолцоог явж ирсэн. За энэ утгаараа бол энэ хууль маш чухал хууль. За гаргасан шийдвэрийнхээ биелдэнд хяналт тавих үүрэг одоо зайлшгүй одоо байх юм шаардлага байгаа юм аа. Хууль тогтоомжийг хэрэгжүүлэх засгийн газрын гаргаж байгаа актууд хууль нийцэж байсагт одоо хяналт тавих тогтолцоо бас хангалтгүй явж ирсэн. Ийм учраас энэ тогтолцоог одоо боловсронгуй болгох, сайжруулах, урвтаа хэрэгжүүлэхгүй байхад хариуцлага тооцдог. Ийм тогтолцоо бол одоо зайлшгүй юм чухал шаардлагатай байгаа юм. Тухайлбал одоо өнгөрсөн 30 жилийн хугацаанд ихт одоо маш их олон шийдвэр гарсан. За энэ дотор бас миний мэдж байгаагаар бол одоо хөгжлийн талаар одоо 500 гаруй бичвэрэнд гарсан байдаг. Хамгийн зөвлийн үеийнхээс нэгэд дурдах юм бол мянганы хөгжлийн зорилт цолгорсон, үндэсний хөгжлийн цогц бодлого гэдэг баримт бич гарсан. За энэний биелдэг бол дүгнэв. Ямар биелдэлтэй байгаа нь энэ талаар ярааса ямар ч таг чиг дараагийнх нь одоо доктортой хөгжил 2030 гээд одоо бас зорилт гаргасан. За энэний биелдэл өнөөдөр одоо тэг. А ер нь энэ зорилтын одоо анханасаа боловсруулахдаа бас тодорхой нөхцөл байдалтайгаа уялдуулж гээгээгүй. Өнөөдөр одоо маш муу хангалт биелдэлтэй явж байгаа. Хамгийн сүүлд одоо гаргасан энэ Алсын хараа 2050 гээд өгсөн баримт бичиг байгаа. Энэ бол одоо хэрэгжилт. Энэний талаар одоо бид нар өнөөдөр маш бага ярьж байгаа. Энэ одоо Улсын хурлаас гарч байгаа хөгжлийн баримт бичгүүдтэй бол энэ талаар одоо тосгоч байна. Энийг одоо Монгол Улсын хөгжлийн загвар гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хөгжлийн загвараа одоо ажил болох чиглэлд бол өнөөдрийн байдлаар их муу ажиллаж байгаа юм л да. Ярихгүй байгаад байгаа, ярихгүйгээр юм хийгээд байна уу гэхээр хийгээд байгаа юм бас байхгүй. За тэгээд шинэ үндсэн хууль хэрэгжиж эхэлсэндээ боловдуулаад ерөнхийлөгч Улсын хурал засгийн газрын эрх мэдлийн хуваарлтыг боловсронгуй болох шаардлага бол үүссэн. Энэ шаардлагатай энэ хуулийн төсөл бол нийцэж байна гэж ингэж ойлгож байна. Гурван асуулт байна. Нэгдүгээрт нь Улсын хурал хяналт шалгалтын бүрэн эрхийг хэрэгжүүлэхдээ одоо энэ хөндлөнгийн шинжээч нар, мэрэгсэн зөвлөгч нар, төрийн бус байгууллага олон нийтийг оролцуулах чиглэлээр, татж оролцуулах чиглэлээр юу хийвэ гэсэн нэг асуулт байна. Хоёр дахь нь бол Улсын хурал хяналт шалгалтын тайлагнлын системийг одоо яаж бий болгох вэ гэж хоёр дахь асуулт. Гурав дахь асуудал бол засгийн юу хяналт шалгалтын ажлыг зохион байгуулахдаа тодорхой бүтц орнтой зайлшгүй шаардлагатай. Гэхдээ энэ бол энэ дээр бол зардал нэмэгдэж гарахгүй гэсэн ойлголттой байгаа. Энэ зөв ийм гурван асуултанд хариулт авъя. За ажлын хэсгийн дараа замын орлогыг зохиодох шаардлагатай. За тэр юуны хоёр дахь асуудал энэ тэр тайлагнах систем ямар байдлаар үрдсэн байдэр бямцдаг шүү энэ мөнх сайхан доктор хоёр бол энэ хоёр дахь гурав дахь асуудал дээр хэлчих баг. За мэрэгсэн байгууллага за дээр нь бол иргэний нийгмийн оролцоог яаж хангах вэ гэж яг энийг төслийн 7-гийн 2 3 дээр заасан байгаа. Монгол Улсын их хурлын хяналтыг хэрэгжүүлэх тогтолцоо бол мэдээж гол их хурлын эмийг бол байнгын дэд түр хянаж шалах гэсэн дөрвөн одоо манай зохион байгуулалтын хэлбэрөөр хэрэгжүүлнэ. За Улсын их хурл энэ бүрийн эрхийг хэрэгжүүлэхдээ шаардлагатай гэж үзвэл аудит төрийн аудитын байгууллага Монгол банк үндэсний статистикийн ороо санхүүгийн зохицуулах ороо хүний эрхийн үндэсний комисс төрийн албаны зөвлөл болон холбогдох бусад хараатус хянаж шалах чиглэлтэй байгууллагууд төр түшгэлж явуулна. Улсын их хурл эдгээр байгууллагуудыг хөлт том заасан чиг үүргийнх нь хүрээнд Улсын хурлын хяналт шалгалтанд оролцуулахдаа тухайн байгууллагын хараатус байдалд хөндлөнгөөс нөлөөлж үйл болно гэсэн юм зохицуулт яваа. За мөн 7-гийн 3-т Улсын хурл хяналт шалгах бүрэн эрхийг хэрэгжүүлэхдээ шаардлагатай бол тухайн асуудлыг мэрэгсэн судлаач мэрэгжлийн холбоо төрийн бус байгууллагуудыг оролцуулна гэж байгаа. За 7-гийн 4-т нь хяналт шалгах бүрэн эрхийг хэрэгжүүлэхэд хамгийн газар мэрэгжил арга зүй техник зохион байгуулалтын туслалцаа үзүүлнэ гэж байгаа. Ингээ үзэхээр манай энэ хуулийн одоо хувьд бол би түрүү урдан дурдсан хамгийн газрын мэрэгжил арга зүйн удирдлагаар мэрэгжил арга зүйн туслалцаа үзүүлэх энэ чиг үүргийн биелүүлэх хүрээнд бол орон тоо төсвийн хувьд сургалтын хувьд
дэмжлэг туслалцаа авахын хувьд бол одоо шаардлага бол байгаа. Тэгээд төсвийн асуудлыг үерч гисэн бас энэ асуудал яригдсан. За энэ асуудлын талаар бол бямцэг дарга их хурлын дарга гэдэг гисэн бас тодорхой мэдээлэлтэй юм байгаа. Зүгээр надад бол оронтой төсвийн хувьд бол нэмэгдүүлэх юм шаардлага байгааг бол тайлбарлаж хэлсэн. За би энэний зүйл хүлээж авч байгаа. Ер нь бол их хурл арай өөр төвшөнд очий гэж байгаа шүү дээ. Ер нь бол байж байгаа одоо энэ явж байгаа байдал ер нь энэ хууль гарсны дараа бол улсын их хурл маань стратегийн төлөвлөгөөнийхөө дагуу бол ард түмний нөлөөллийн байгууллагын хувьд бол ойрын ер нь миний одоо ажлын эсхийн хатчих хувь төсөөллөөр бол одоо нэг дараа хоёр парламентын дараа бол улсын их хурл бол олон хууль хилцдэг энэ байдлаасаа татгалцаад байгаа хуулиуд дээр одоо яг биелэлтийг нь хянан шалгаад тэн дээрээ дандаа ажиллаж яадаг тэр хууль гол нь биелэгдэхтэл илүү их анхаарал тавьж ажиллах. Бусад улс орнууд нэг хуулийг 1 2 жил 3 жил хилцчихээ. Хуулиа өөрчлөхдөө тулхад бол доотлол нь 10 жилийн дараа өөрчлөж байгаа шүү дээ. Тэгэхээр хууль ойрхон өөрчлөгдөд байгаа гэдэг чинь бодлого хурдан тогтургүй болж өөрчлөгдөд байгаа гэсэн үг. Бодлого тогтургүй, хууль тогтургүй хоёр чинь нийлээд хөгжлийг алаад байгаа. Тэгэхээр хуулийг тонгочлуулдгаа болох юм бол энэ одоо бодлого тогтвортой болно гэдэг ийм астай логик бол байгаа юм. За ингээд бямцэг дараа нь мөнх сайхан багш бас хэлчих бас чухал асуудал тайлгнах систем яг ямар байдал вэ? За сандгийн бямцэг төгшөө. Тэгээ сая ус эргэжсэн л та хууль гэдэг бол бодлого. Хуулийг хэрэгжүүлнэ гэдэг бол бодлогыг хэрэгжүүлнэ гэсэн үг. А тэгэхээр бид хэрэгжиж байгаа хэсэг дээр яаж хэмжиж хяналт тавьж үр дүнгийн тооцдог байх хэрэгтэй юм л та. А тийм үднээсээ бид нэр хяналт шалгалтын тухай хуулинд бол энэ хуулийн мэдээлэл тайлан илтгэл гэсэн 3 дугаар бүлэг дотор тавьсан байж байгаа. За мэдээлэл яаж сонсох вэ? Тайлан илтгэлийг хэрхэн яаж сонсох вэ? А ямар ямар шийдвэр гаргаж болох вэ гэд. Урд нь бол мэдээлэл тайлан сонсоод өнгөрдөг байсан бол одоо мэдээлэл тайлан сонсоод хууль эрхцээ хувьд одоо ямар одоо бодлогын асуудлыг шийдэх шаардлагатай байна. Эндээс ямар нэгэн шийдэл гаргадаг болно. Урд нь сонсоол өнгөрдөг байсан бол одоо эндээс хууль эрхцээ хувьд улсын хурл ийм асуудлыг анхаарч хууль эрхцээ бодлогоо ингэж өөрчлөх ёстой юм байна. Засгийн газрыг хийж хэрэгжүүлж байгаа талд ийм алдаа байна. Энэ алдааг ингэж засах ёстой юм байна. Гэдэг юм шийдэл гаргадаг болох ийм зохицуултыг оруулснараа бол тайлан өөр болсон. За мөн одоо таны ярьж байгаа алсын араа 20-50 хэрхэн яаж хэрэгжүүлэх үү? Энэ олон бодлогуудыг яаж сэгслэх үү гэдэг дээр нэгтгэн тайлгнах зарчмыг баримтлана гэж түр хэлсэн. Дунд хугацаа нь богино хугацаатайгаа, богино хугацаа нь урт хугацаатайгаа. Салбарын бодлого, салбар дундын бодлоготой, салбар дундын бодлого нь одоо үндэсний хэмжээнийг хэлж. Орон нутгийн бодлого нь бүс нутгийн бодлоготой, бүс нутгийн бодлого нь үндэсний хэмжээний бодлоготойгоо. Ийм байдлаар ойлтуулж, ийм байдлаар одоо тайлгнадаг баг. Юмнуудыг бол бид нэр энэ хуулийн хөгжлийн зорилт хөтөлбөрийн хэрэгжлийн явцсан болон гүйцэтгэл тайлан ярихыг яаж хилцэхүү? Урт хугацааны бодлогын баримтчлалыг хэрэгжлийн явцсан бол гүйцэтгэл тайлан ярих яаж хилцэхүү гэдэг зохицуултуудаар оруулжсэн. Монгол улсын Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн гүйцэтгэл тайлан одоо хилцэх гээд ийм байдлаар үндсэндээ бол маш тодорхой болгож өгсөн. Яагаад гэвэл одоо бид өнөөдөр төлөвлөдөг, тайлгнадаг энэ одоо тогтолцоо, энэ соёлд одоо Монгол улс маань өөрөө, Монгол улсын төр маань өөрөө одоо бий болгож чадаагүй байна. А тийм учраас энэ соёлыг бий болгох үднэс энэ одоо хяналт шалгалтын тухай хуулинд энэ үнэлдэг, дүгнэдэг, хяндаг энэ одоо тогтолцоог бий болох юм нэлээс оруулж өгч байгаа. Энэ улс их хурлын ч гэсэн сүүлийн 30 жил удаас хийж чадаагүй орхигдуулж ирсэн юм алдаа. Улс их хурлын гишүүд хууль санаачилдаг, ард түмийг төлөөлдөг. Энэ хоёр бүр их маш сайн хэрэгжүүлдэг. Ерөөсөө маш олон хууль санаачлал ард түм таалагдах гэж үзээд байдаг. Ард түмийг төлөөлж ийн гэдэг юм төсөвт нойрогтой мөнгө татах гэж боо юм болдог. А гэсэн мөртлөө хууль маань амьдрал дээр хэрхэн яаж хэрэгжиж дээ гэдгийг хянаж шалгаж үр дүнгийн тооцож хуулийнхаа одоо тийм үү хэрэгжихгүй бол яаж хэрэгжлэг болгох вэ? Хууль маань буруу гарсан бол яаж засах вэ? А хуулийг буруу хэрэгжүүлж байвал засгийн газар буруу хэрэгжүүлж байвал үүнийг одоо тийм үү хэрхэн яаж хариуцлага тооцох вэ гэдэг зүйлүүдээс анхаарахгүй ирсэн. Энийг л одоо үндсэн хуулийн 2019 онд үндсэн хуулийн гол өөрчлөл бол энэ хяналт шалгалтыг шин шатанд гаргах байсан. Энэ хүрээндэл одоо энэ төлөвлөдөг, тайлгнадаг тэр тайлан одоо хэлц асуудлыг бол маш тодорхой хуулинд оруулж өгч байгаа. За мөх сайхан доктор 82. За Баттөмөр гишүүнд баярлалаа. Тэгэхээр энэ улсын хурлын хэн шалгалтын тухай хууль батлагдсанаар бол энэ тайлан илтгэл
зүгээр нэг сонсдог байдал бол өөр шатанд гарах олон зохицуултууд орж өгсөн байж байгаа. Өмнө нь бол одоо холбогдох байгууллагуудын тайланг бол хилцээ сонсоод орхидог байсан бол энэ удаа энэ хууль батлагдсанаар хууль тогтоомжийн биелэлт түүний үр дүн асуудал учир шалтгаан гарч идэл нь юу вэ гэдэг нарийн хилцэх юм боломжийг олгож байгаа. А хоёрдугаарт тайлан мэдээллийг сонсох энэ ажиллагаа бол маш ховор хийгдсэн. Жишээлбэл 2010 оноос хойш үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын хэрэгжилтийг зөвхөн нэг удаа одоо хилцсэн байдаг. А тэгвэл энэ хууль батлагдсанаар бол илүү тогтмол хилцэж явдаг болох ийм зохицуултууд орсон. За 3 дугаарт Монголын одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн 5 суур баримтчих байж байгаа. Улсын одоо жилийн хөгжлийн төлөвлөгөө, урт хугацааны төлөвлөгөө гэх мэт чинь. Тэгэхээр эдгээрийн хэрэгжилтийг бол явцт нь болон гүйцэтгэлд нь тайлагнах, нийцүүлэх, нэгтгэх энтэй холбоотой одоо тайлан орж ирэхээр бол их хурлын тамийн газар дээр дүн шинжилгээ хийж байнгын хороонд танилцуулдаг, тэр дээр үнэлээд хилцүүлэг өрнөдөг, тэр нь өөрөө яагаад хэрэгжиж байгаа юм, хэрэгжихгүй байгаа юм гэдэг шалтгааны бас хилцэх ийм боломж бүрдэнэ гэж харж байгаа. За хоёрдугаарт энэ мэрэгжлийн байгууллага шинжээчдийг оролцуулах гэж. Тэгэхээр түрүү яригдсан хэн шалах төр хорон дээр бол одоо шинжээчийн мэдүүлэг сонсно гэж байгаа. Тэгэхээр тэр бол юу гэхээр тодорхой тэр нийтийн ашиг сонирхлын хүндсэн асуудлаар тухайн хүн бол мэрэгжлийнхаа үдэс үннийг хилнэ гэд одоо баталгаа гаргаад хилж байгаа. А хэрвээ худлаа ярих юм бол энэ хуулийн хариуцлага хүлэн. Тэгэхээр тэн дээр үнэлээд одоо их хурд бол тэр хүний хэлсэн зүйлийг үнэн гэж үзээ шийдвэрээ гаргах ийм боломж бүрдэж байгаа. За хоёрдугаарт хян шалах төр хорон дээр хян шалахч гэж тусгайсан мэрэгсэн хүнийг томилоод мэдээлэл цуглуулах ийм боломжийг бол процедуртаа нээж өгж байгаа. За дээрэс нь сонсголыг бол нилээ нарийсгаж өгж байгаа. Сонсголт бол мэрэгжлийн холбоо, төрийн бус байгууллагууд, судлаачид, хуульчид гих мэтлэн хүмүүсийг бол оролцуулах боломж олгосон. За энэ дотроо жишээлбэл нэр дэвшигчийн сонсголыг бол нилээ нарийн процессчулж өгсөн. Жишээлбэл их хурл дээр танилцуулагддаг, томилогддог, зөвшөөрөгддөг албан тушаалтны санал орж ирэх юм бол танилцуулаг материалын их хурлын вебсайтн дээр заавал тавина. 14-өөс доошгүй хоногийн өмнө хоногийн дотор иргэдээс одоо асуулт санал аав нь тэр нэр дэвшигчтэй холбоотой. За мөн энэ хугацаанд бол тэр сонсголт оролцох хүмүүсийг бүртгэнэ. А сонсголт оролцох хүмүүс нь мэрэгжлийн хүмүүс нь асуулт санал байх юм бол нэр дэвшигчийн талаар хэлэх. Энэ одоо баталгааг бол хууль тусгаж өгсөн. А өргөн баригдсан хуулийн төсөлд бол энийг бүгднгийн нэг бүлэг болгоод бичсэн байсан. А гэхдээ ажлын хэсгээр яриад хууль дээрээ нарийн зохицуултаа хийгээд дагаад их хурлын тогтоолоор батлагдах нэр дэвшигчийн сонсголын журам дээр бол саяын процедурыг хийж өгнө гэсэн ийм ойлголцолтойгоор одоо саналын томьёол явж байгаа. Баярлалаа. За их мөшө 2000-агийн болорч руу.